Гэмт хэргийн талаар бичлэг хийх гэж байна. Бид хоёр одооноос Аймшгийн түүх ярих. Аймшгийн түүх өдөр болгон ярьж өгч байгаа болно. 24 настай залуу эмэгтэй алга болсон гэмт хэргийн талаар ярьж өгье. Тэр эмэгтэй хоёр. За зүгээр. Юу гэнэ? Хоёр хүүхэдтэй гадаадд За юу. За юу яцгаан нийтвчтэй бид хоёр буцаж ирлээ шинэ бичлэгээр. Мэдэхүй чи Австралийн gangster шинэ crew үүсгэж байгаа. Ямар crew? Төмөрчүүд. Өнөөдрийн host Намуна. Намуна. Тэгээд өмнө нь бид хоёр Smack Challenge гэдэг challenge бичлэг хийж исэн. Гэхдээ гурилаар хийж исэн. Энэ удаа олон жилийн өмнө тий. Тий. Тэр гурилны оронд ийм одоо whipping cream-ээр тэгээд энд асуулт бэлдсэн байгаа. Асуултаа сонгож хариулаад хэрвээ хариулахгүй гэж шийдэх юм бол smack-дуулна. За. Надад бол айгаад ах юм алга байна. Надаа та нараас нуугаад ах юм байхгүй. Би угаасаа ингээд бүх үнэнгээр байдаг. Бүх юмаа ярьдаг хүн учраас асуудал. Сэтгэл зүйн дайралт өгч байгаа юм сте. Эхлээд хүн ахтай дээл захтай ахаасаа эхлэе. Би хүн нойр бага наадамд өгөөсэй гэдэг тий. Йоо, нэг л жирхэд шүү. Их дэжгүй асуулт таарсан байна. Ингэнэ. За, бид хоёрын анхны болцооны дараа чамд ямар сэтгэгдэл төрж байсан бэ гэнэ. Яасан. Тэг би хариулах юм уу? Би хариулах шүү. Тэр хэсэг тоглосон. Йоо ёо. За. За, маш гоё сэтгэгдэл төрж исэн. Үе ийм асуулт. Яасан бэ? За, яг үнэнгээр хариулна шүү. Анхны болцоо. За, анхны юу? Ямар сэтгэл болцооны дараа ямар За, чи яг наадхан дээр. Үе ямар амар асуулт хэлсэн. Олон хүнийг чансан мансан гэж үнэн юм уу? Яг юу нь гоё санагдсан? Яагаад гоё санагдсан? Тэр гүзээлзгэнд явсан ярьж байгаа юм уу? За, гүзээлзгэнд явхад нэг таалагдаагүй. Яг тэгэл бид нар ингээ хоёр машинтай явж исэн байхгүй юу? Тэгсэн чи аая надтай нэг машин сууж исэн аа. Өөр октод сууж байгаа машин руу замаасаа салаа сууцсан. Тэгээ надад аймар сонин сан. Нэг аймар сонин санагдаа. Тэгэл тэр яг гүзээлзгэн тэр жоох мүүдэх байсан. Тэгээ би ганцаараа аймар эморч мемороод тэгсэн. Яг тэрнээс болж би тэгсэн. Үе ширээ. Үнэн үнэн биш үү. Тэр love story худлаа шүү. Яа, за одоо чиний ээлж. Өө за чанж эхэлж байна тий. Яг Тэр бас айгу эвгүй байсан. Надтай ингээ харьцаж марцаа байжсан шал өөр охидуудын машинд ороо сууцсан. Замаасаа дундаас яагаад чи тэгсэн? Үе чи бичлэгийн эхэнд ингэж байгаа юм тий. За. Яагаад чи тэгсэн? Миний алдаа. Аймар гайхсан би аймар. Тэр чинь зүгээр л юу ч бодоогүй зүгээр багтах шингэхгүй мэдэхгүй солигдоод тухайн үед л тэгсэн шүү дээ. Анхны болцооны дараа. За, би өөрийнхөө асуулт. Нам нэг үнэ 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 үчи яриад. Миний хийдэг чиний дургүйг хүргэдэг зүйлүүдийг нэрлэ. Зан, үйлдэл гэх мэт. Яг бараа. Энэ бичлэг нэг цагийн бичлэг болох юм шиг байна. Дургүй хүргэдэг юмыг нэрлэх гэсэн чинь цаг гэж юм уу? Үцээ. За, тоглосон юм аа, тоглосон. Хамгийн дургүй хүргэдгийг нэрлэх гэж байгаа юм шүү дээ, тий. Тийм. Нэрлвэл нэрлэл. Хэлчих юм уу? Чи зүгээр өстэй. Зүгээр өстэй. Араа даана өстэй. Чи хариулж чадахгүй бол би нялаад өгч болно шүү дээ. Хариул. Дуртай хариул. Чи харин зүгээр юм уу? Юу гэсэн үг юм? За, хэлнэ шүү дээ. Тийм аймар дургүй хүргэсэн юм байгаа юм уу? Гэх мэт гээд олон хэлж болох юм уу, тий? Нэг зан юм уу эсвэл нэг үйлдэл ч юм уу, тий. Аа. Хэлнэ үү? За, хэлээ олчлоо. За. Ингээ бид хоёр яг муудалцаал ил ид ингээд. Хэрүүл яг эд дундаа явж явах үед за яа. Хэрүүл. Намаа нэг чи тэгсэн чи тэгээс тэ гэж тэгсэн чи намаа би тэгээгүй. Аа? Тийм юм болж байгаагүй шүү дээ гэл тэгдэг. Аймар худлаа ярьдаг. Эсвэл мартчихдаг зүгээр. Тэр болсон явдлаа мартчихдаг. Тэр нь бүр шоконд орж байгаа юм чи. За. Яадаг гэнэ. За ёо. Тэр маш За би дараагийн асуултаас хугалъя. Намайг депресстүүлдэг. За. Энэ асуултыг уг нь ай дээр тааруулсан гэж бодож байсан. Над дээр таарчихлаа. Намайг үхвэл миний дараа хүнтэй суухгүй гэж амла гэнэ. За чи амлчих. Үгүй чон дээр таарсан. Чи амлчих хараа. Чи амлчих чаддаг юм уу? Үгүй. За би амлая. Би бол зүгээр хамаагүй. Хамаагүй сууна гэж юу? Суухгүй. Би хэнтэй ч суухгүй. Хэрвээ Намаа би тэр ингээ янз бүрийн яг ингээл тэнэгтэл инээдтэй юм ярьж явах үед яг энэ талаар зөндөө ярьдаг. Би одоо ингээ үхчихвэл чи хүнтэй суух уу гэх. Би хүнтэй суугаарай. Тийм тэгэл үхчихвэл яах вэ? Би ингээ үхэхийнхээ өмнө ингэж хэлнэ гэж боддог. Харин чамд нэг л зүйлийг захия. Энийг л надад амла. Надаас хойш хүнтэй битгий суугаарай. За муу. За уг нь энэ асуултыг би аяа. Мод 3 төгш 1 2 3. За тэгэхдээ чи тэгж хариулсан ч гэсэн би чамд хүнтэй суух зөвшөөрлөө өгье. А өөрөө худлаа хүнтэй суух. Ой тэг. Гэ чи ингээ бичлэг үлдсэн. Дараа нь нэг хүн ингээд юу ингээ авцсан бичлэгийг хадгалаа авцсан. Тэгсэн чинь чи би үхсэн чинь өөр хүнтэй сууцсан байсан чи Намуна чи ингэсэн чи яасан бэ гаргаад ирвэл яах юм? За дараагийн асуулт. За дараагийн асуулт. Яг цөөхөн асуулт бэлдэж бүр зөв асуулт. Намуна бүр уур хүрээд байгаа юм ааш. За би энэ нэгний нүрийг ингэмээр шүү. За. Надаас асууж байгаагүй гэхдээ хийхийг маш их хүсдэг зүйл байгаа юу? Байна байна. Юу юм? Байна шүү, байна. Тэг хэлнэ штэ яриа. Хэлэх юм уу? Хэлнэ штэ. Үгүй. За яриа хэлэх юм уу? Хэлнэ. Энэ үзэгчээ гоё сонирхолтой бичлэгээ гоё сонирхолтой болгоо нэлээ л та. Чи битгий. Энэ жоохон нэмэх 18 руу болох гээд байна уу? Тэгж. За за тоо. Юу ярих гэдэг чи баг. Юу чи? За нэлүүлээ. За байж л та. Тэгээр нүүрэндээ нялуулж Бичлэгээ сонирхолтой байлгахын төлөө. За. Одоо та нарын төлөө хийж байгаа миний золиос юм л. Бэлэн үү? Бэлэн үү? Энэ мэдрэмжийг санаж бай. 3 жилийн өмнө. Йой, замаар. Ямар мэдрэмж яа тийм бэ? Нойтон байна. Энэ Аягийн бэлдсэн хогийн асуулт надад таарчлаа. За юу гэж байгаа юм? Манай найзуудаас нэгэнтэй нь унтах ёстой гэвэл хэнийг нь сонгох вэ гэнэ? Сонгохгүй. Сонгуул харин. Сонгох хүн байхгүй л яах вэ? Харин цохиулна. Йоо би заавал нэгийг сонгох хэрэгтэй. Юу энэ чи одоо бодоод ах юм байхгүй. Одоо тэгэл нялхтуулах юм. Угаасаа байхгүй юм чинь тэгэл. Байхгүй тийм юм бол байхгүй. Та Christmas. Арай л их юм шүү. Арай ингэж болохгүй шүү дээ. Байж л та жоохон үлээ тий. За. Муухай мэдрэмж наач яаж яхад гурилнаасаа муухай юм байна. Гурилан дээр юм байна. Байж яриа. Шин та хайртай. За харин нүдээ авихгүй шууд ялаа шүү. Байж л та чи бүр дайрах юм. Хараа. За. За гурав толоо заяа. Чи бол хоёр дахь дээр нь хэл. Би яг. За. За байж л та. Аймар юм би чи. За. За юу сэрдээ гайгүй. Гайгүй юм байна. Санагдаж байна. Сая чам бүр аймар нэлсэн бол. За. Эхний бичлэгэн дээр би хэлдэн штэ. Эмэгтэй хүн гээд эмэгтэй хүн гэж хүндлэхгүйгээр хайр найргүй. За. Бэлэн би. За нэг. Чи нэш арта. Амьсгалж чадахгүй. Арай чи ямар муухай юм бэ? Миний гүн чайчва. Тэгж. Би яг ямар харагдчих. Татацар. Йоо. Үнэхээр гоё харагдчих нэр. Йоо, хамаг бод. Нүрээ ер нь огт будах хэрэггүй юм байна. Ялангуяа сормуус мормуусаа. Ой, надаа өгөөч. Гараа арчиж юм. За дараагийн асуулт асуух. Та нар харснаа намайг сайн хэлснийхаа дараа салфетка өгөхгүй ямар удваа. Энэ чинь л амьдралд олдох жижигхэн аз жаргалын нэг шүү дээ. Миний нэг зүйлийг өөрчил гэвэл юуг өөрчлөх вэ? Миний нэг зүйлийг. За хэлнүү дээ. <laughs> Өөрчлөх юм байгаа мó надаа? Байхгүй. Хэл. Зүйлийг маань өөрчлөөд. Ааш зам юу ч хийж болно шүү дээ, тэ? Үгүй гадаад байдлаас. Үгүй энэ дээр чинь тийм байхгүй шүү дээ. Би нэмлээ. Нэмж болно. Гадаад төрхнөөс. <laughs> Хэлчих юм уу? Чи хэлэх гээд байгаа юм уу? Хэллээ. За. Угаасаа өөрчлөх гэж байгаа тэрийг. Гэхдээ би хэлжээ. Юу яа? Ном нь. Юу өөрчлөх гэж байгаа юм бэ? Хүн чинь заяо. Юу гээд байгаа 25 наснаас хойш аман дотор нь Ой наа чи 32 цагаан шүд байх ёстой байдаг үстэй. Тэгсэн чинь Намуунагийн аман дотор хэдэн шүд байдаг гэж бодож. 29 шүд байдаг. 29 шүд байдаг. Нэг нь болохоор агтаараа нургаа тэрийг авах болсон. Нөгөө хоёр нь болохоор доод талын хоёр шүдний нэг хоёр араа нь байдаггүй. Тэгээ яагаад байхгүй юм гэж асуусан чинь хорхоо идээд багадаа авахулчихсан гэсэн. Тэрийг нь хийл гэж өгөндөө. Ямар ямар. За хараа. Манай найзуудыг юу гэж боддог вэ гэнэ? Та Аа, чи хариул ёо айлч. Манай найзууд уу? Тий. Аа, таны найзуудыг ер нь боддоггүй юм дөө. Гайгүй л хүмүүс гэдэг шүү дээ. Аа. Гайгүй л хүмүүс. Гайгүй хүмүүстэй. Айгу хүн чанартай, дотор сайтай хүмүүс. Та нар уу? За манай найз тийм хүмүүс байдаггүй байгаа шүү. Ямар хүмүүс? Шөнөжин PlayStation тоглох завтай л хүмүүс гэж боддог доо. Сүүлийн асуулт юм уу? Тий, сүүлийн асуулт юм байна. Сүүлийн асуулт. Солонгоноо хөөгч. Бусдын мэдэхгүй миний талаарх факт хэлнэ үгнэ. Чиний талаар. Хэлнэ дээ. Өө байж за. Бусдын мэдэхгүй миний талаарх факт. Нэг асуулт байхгүй болчих. Чиний талаарх факт юм шүү хараа. Үгүй чиний талаар. Өө нэг асуулт байхгүй. Юу орог шийдвэрлээд байгаа юм шүү. Чи сайн намайг энэ талаарх нэг фактыг хэлсэн чи ийм хариу гарч. Тэр хэсгийг хассан байх болно. За, За, за чамд нэлээд болох уу? Аа? Өмнөх дээрээ чи нэлээд эсвэл энийг чи хэлнэ. Би бараг шийтгэл. Чи сая миний араагүй гэлээ. Миний хамгийн нууц юм биш үү? Араагүй. Яа. Зэн нэлээд яа. Энэ бол миний хамгийн Эрэгтэй хүмүүсийн амьдрал угаасаа ийм шүү дээ. Энэ хүнд асуулт харсан боловч би ингээд нялх болчих байгаа. За, сайхан нялгаднаа. Харин бол тэр нууцыг чи хэлье гэсэн санаа байгаагүй гэдгээ энд хэлье. Харин чи өөрөө сая хэлнэ, намайг яалаа бүр аймар их Хайр найртай. Тэгж. Өмнө ханаашилчихаар жоох ийшээгээ нилээ ойртчихаар. Зөгөөч тээ. Би За. За, энэ чинь сүүлийн асуулт биз дээ. Энэ хүлээх мэдрэмж амар хог юм байна. Аа, муу байгаас тээ. За, хурдлаа яриа. Сүүлийн асуулт уу? Сүүлийн асуулт. За, нялхгүй нялхгүй. Тийм гэж бодсон уу? Хоо, түрүүн намайг юу гэнэ? Яа. За, ингээ бичлэгтэйгээ хамт байсанд баярлалаа. Та бүхэн subscribe хийж дэмжээрэй. Ая их муухай зан чанартай юм. Үе ямар вэ? Намуу бол араагүй мараагүй. Гэ хэлчихдэг юм байна хөөе. Үе энэ чи үзэгчтэй бас хөгжилтэй байхын тулд ингээд тийм гоё юм нэг давсыг хийж өгөх хэрэгтэй байхгүй тийм үстэй. Эхнэрээ ингэж байгаа юм уу? За, уучлаарай. Хайртай шүү. Йоо. За, баяртай, ингээд дараагийн бичлэгээр татж байгаа бид хоёр Instagram-ыг дагаарай. Аа, тэгээ дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай. Баяртай.